За энэ нэгдсэн төсвийн орлогын төсөл өөрөө байна л да. Тэгээ мэдээж одоо түүхий эдийн үүний өсөлт, дэлхийн эдийн засгийн өсөлт гэх мэтлийн шалтгаанууд байгаа. Тэгээ энийгээ дагаад одоо энэ зарлагын төлөвлөгөө бас өндөр байна. А гэхдээ бас нэг эрсдэл байгаа байгаа юм. Цар тахлын одоо энэ үе бидний одоо яг харж байгаагаас хэрэг удаашрчих юм бол энэ бол одоо том эрсдлийг төсөх тавчир нь маш хүндэр алдагдaltaй. За тийм тэрэн дээр нь бас одоо бидний үрийн асуудал ч гэсэн ингээд нэмэгдээд хурцаар тавигдна гэж бодож байгаа. Тэгээд өнөөдрийн байдлаар энэ засгийн газрын нийт үр энэ та бүхний өгсөн танилцуулга дээр 27.9 их 80 төгрөг буюу одоо манай дотоодын нийт бүтээгдэхүүний 62.3%-тэй тэнцэж байна гэдэг ийм танилцуулга байна. А тэгээд төсвийн нөхцөлтэй байдлын тухай хуулийн 19-3-т одоо 2022 оны төсвийн жиглээс эхлээд энэ харьцаа бол 60% хэтрэхгүй гэж заасан байгаа. Тэгэхээр эх жилээс одоо тэгээ энэ үрийг багдуулах тал дээр ямар арга хэмжээ, бодтой арга хэмжээ авах гэж байгаа вэ? Энэ асуудлыг одоо тэгээ 60% дээр барьж чадах уу гэж баталгаажуулж асуумаар юм. За, хоёрдугаарт энэ засгийн газрын баталгаа гаргасан хэд хэдэн зээл байгаа. Жишээлх юм бол Эрдэнэс Монгол компани зээл, МIAT компани зээл гээд байгаа. Тэгээд эдийн засгийн хямралтай үед энэ одоо компаниуд ч өөрөө зээлээ төлж чадахгүй бол төсвөөс зээлийг барагдуулах болно. Тэгэхээр энэ бас нэг одоо эрсдэл, төсвийн дарамт учруулж болох эрсдэл байгаа гэх юм. Тэгэхээр энэ дээр одоо ямар ажлууд төлөвлөгдөж байгаа вэ гэсэн юм хоёр асуулт байна. За, тэгээ ерөнхийдөө энэ бас төсвийн зарлагын шинжилэл, реформ, ялангуяа эрүүл мэндэд боловсрол, тэ энэ мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвөд хийх ажлууд бол надад маш зөв гэж санагдчихээн. Зарцуулсан нэг төгрөг бүрүүр ашигтай байх, тэ энэ чиглэлийн бодлогодыг бол зөв зөвтэй гэж бодож байна. Тэгээ түр За, ерөн нэгдүгээр микрофон уу? Сангийн дэд сайд мөнгөн чамд хариул. За, ундрам гишүүний асуултанд хариулъя. За, төсвийн үрэний мэдээлэл маань ерөнхий том хүрээ зурга бид нар бол оруулж ирж байгаа. За, энэ дээрээ үндэслээд бол намар бол эх оныхоо одоо төсвийг яриад явах учраас илүү тэн дээр бол наривчлалтай одоо асуудлууд нь бас ингээд яригадад явна. За, үрийн тухай хуулиараа, төсвийн тогтвортой байдлын тухай хуулиараа бол үрийн одоо дээдлийн хязгаарыг бол хуульчлаа заагаад өгсөн байгаа. За, сангийн ам бол яг энэ үрийн дээдлийн хязгаартаа бол эх онуудынхаа үрийг одоо бид нар бол эндээ бариад явна гэсэн ийм бодлогыг бол баримталж байгаа. За, нөгөө талаа бол үрийн удирдлагын стратегийн одоо баримт бичиг байдаг. Энэ баримт бичиг дээр үрийн асуудлуудыг ямар байдлаар одоо зохицуулах талаар бол тодорхой заагаад өгсөн байдаг. Энэ утгаараа бол бид нар үрийн асуудлыг бол аль болохоор одоо жилд улсын төсөвт огцом одоо дарамт болохгүйгээр жигд хэмжээгээр одоо тодорхой хугацаанд бол одоо хоош нь ингэ сунгаж татаж одоо энэ үрийнхээ асуудлыг бол бууруулна гэсэн ийм зорилтыг бол одоо барьж ажиллаж байна. За, баярлалаа. За, улсын хурлын гишүүн мөнхөө